та бүхний өмнө хамтран зүтгэж дуучин нэмаа үрж гин. Нартай борооны дусал шиг нүдгэл бам хурцхан өөнгтэй Ши намохан золон аястай Олний дуун жавхатай Онцгой нэгэн аястай Чиний мэн хаар Сэтгэлий мэн жигүүрээ Та бүхнээс асуух асуулт байна. Энэ дууг мэддэг хүмүүс нь гараа өргөж. Эс мэдээж мамун аашир сэтгэлийн жигүүр айны шуулч гэдэг юм уу монголчуудын дунд нийт ард түмний бүгдэрийнх нь мэддэг дуунууд маш их. Тэгэд тедексийн тайзан дээр та бүхэн энэ дууг тоглох болсон шалтгаан бол миний амьдралд одоо гитар хөгжим сурах хамгийн анхны дуу маань энэ дуу байсан. Тэгэд дархан хот маань хот гэсэн статусаа буцааж аваад судааг байгаа юм билээ. Тэгээ хотын хөгжим, хотын залуучуудын сонирхдаг хөгжмийн талаар өөрийнхөө амьдралд өөртөө тохиолдсон хөгжмийн ертөнциос энэ дуунд дээр жишээ авч ярмаар санагдсан байна. Тэгээ намайг Мөнх Баяр, Болт Баатарын Мөнх Баяр гэдэг Монгол Улсын консерваторийн жаз хөгжмийн багш Улаанбаатар Гёте хөгжмийн танхим гээд мэрэгжлийн жаз хөгжмөнд бэлтгэдэг төслийн удирдагчаар ажилладаг байгаа. Эдгөөгөөс 47 жилийн өмнө сэтгэлийн жигүүр гээд энэ дуу Соёл Эрдэнэ хамтлагийн 100 дараа гээд агуу хөгжмийн суутны зохиосон дуу байдаг. Тэгээд миний ах анхны үеэр гээд эрэгтэй хүүхдүүч ер нь бол ахыгаа дүүрээдэг. Яг л ахыгаа өвчдөг. Тэгээ би 6 дугаар ангид байсан манай ах рок хөгжим дуртай болоод рок хамтлаг байгуулад гүгэд исэн. Тэгээд би ахыгаа л дүүрсэн. Тэгээ ахыгаа хийж байгаа тэр дуунууд, аккордуудыг ингээл гитар сурах гал оролдоод л исэн. Тэгсэн нэг өдөр 100 байсан санагдтыг. 100-ны нэг өглөө ах босч ирээд аль мөнхөө мэд босоод төр. Тэр өчигдрийнхөө хийжсэн дуугчийн тоглоотох таа. Тэгээ би нөгөө нэг гитар сурах чинь бас тийм ч амаргүй ингээд аккордуудаа сольох гэхээр ингээд санаагаар болдгоо ингээд ритмүүд нь алдагдаад идэв гэсэн. За одоо яг ингээд тоглол. Бол нэг аштайхан хийсэн 5000 минутын дараа уурсан. Чи наад хуруучин яагаад байгаа юм бэ? Наад урд нь солилдоо чи гэд. Нилээн загинсан. Тэгээд 30 минутын дөрөш ингээд ахтаа нилээн загнуулаад нилээн шахалтан дор одоогийнхоор бол гэр бүлийн хүчир хилийг аягүй хүчтэй амссан. Тэгээд 30 минутын дараа тэгээд нилээн загнуусны нэгтэнд хурууч нилээн өвдсөн, аккордо хурдан соёлд сурсан, ээжтэй юмдаг би тоглож үзүүлсэн. Тэгээд тэр мөчөөс хойш миний амьдралд хөгжим тэр дундаа гитар хөгжим чухал болсон. Уг нь манай ээж сувлэгч хүн, эмнэлгийн хүн, би тэгээд ээжигээ дөрөгөөд эмнэлгийн хүн болъё, эмч болъё гэж хүүхд тогтоод боддог байсан. Тэгээд тэр өдрөөс хойш тэр 30 минутын хүчир хилллийн дараагаас эхлээд гитар хөгжимд хөгжимчин болъё гэсэн мөрөөдөлтэй болсон. Тэгээд гитар хөгжим тоглосон, найзуудтайгаа тоглосон, хамтлаг байгуулаад тэгэхүүн үед чи янз янзын бас фестивалууд болдог гэсэн. Одоо бидний хамгийн сайн мэддэг фестивал бол Playtime гэдэг юм тийм. Тэгээд тэр үсэ. Тэгээд 10-аа төгсөөд соёл урлагийн их сургууль гитар хөгжмийн ангид орох гээд очсон. Тухайн үед хамгийн алдартай Монголын хамтлаг бол Хурд хамтлаг. Хурд хамтлагийн дуунуудыг тоглоод, соло гитарын дуурайгаад бүхэл партуудын тоглоод болоод хоор нь баг болчих юм шиг санагдав. Тэгээ очисон чинь соёл урлагийн их сургууль гитар хөгжмийн анги байгаагүй. Тэгээ би дуулах чаддгүй болохоор хор мистрийн анги эсвэл концерт мистр хөгжмийн багш гэдээ хоёр ангилын сонголт байсан. Дуулах чаддаг бол тэр хор мистр, найрлын үний удирдах болно. Чадахгүй бол концерт мистр гэдэг. Нэрийн ч огт сонсож байгаагүй ангид эсэж орсон. Энэ мөчөөс миний амьдралд хөгжмийн ертөнцийн амтлаг мэдрэмж өөрчлөгдсөн. Сонгогдох хөгжмөнд итгэлгүй орсон. Тэр дундаа төгөлдөр хуураар хичээлсэн 5 жил хичээлээ сургуулаад төгсөөд Тэгээ сургуультай үлдээд ажиллах боломж гарсан. Би Улаанбаатар хотод захийн оролт өссөн.
одоо хөгжмийн ямар суурьгүй хүнд бол ингээд сургуультай үлдэж ажиллах боломж бол алтан боломж байсан. Тэгээд тухайн үед сонгогдох хөгжмөөс өмнө нөгөө хамтлаг байгуулжсэн гэж ярьжсэн. Тухайн үеийн хамгийн одоо хүмүүст үржсэн хамтлаг бол хөгжмийн жанр бол альтернатив, индипендент хөгжим, инди хөгжим, брит поп зэрэг хөгжмүүд байсан. Тэгээд саяны сэтгэлийн чигүүр гэдэг яг тэр тухайн үед ямар хөгжим туртай байсан тэр амталгаагаа тавьд үзүүлэе гэж бодож байна. Нартай борооны дусал шиг нүдгээр бам хурцхан тэр байгаш байгашиг намухан золон аястай осми дум жавхатай онсваныгин аястай сэтгэлийн нэгэн жигүүрээ. Тэгээд альтернатив хөгжимд бас өөр өөрийн онцлог байгаа. Тэр болгонд л миний оюун бодол, үзэл бодол өөрчлөгдөж ирсэн. Тэгээс соёл урлагийн их сургуульд суралцж явах хугацаанд нөгөө хүссэн ангид орж чадаагүй миний боломж байгаагүй учраас хүүхд байхдаа нөгөө хөгжимчин болох мөрөөдөл маань өөрчлөгдөд хөгжмийн сургуультай болох юмсан одоо наа чиг ийм одоо юу гэдэг гитар өөр бус төгөлдрөөр яг pop rock jazz хөгжмөөр мэрэгжсэн хүмүүсийг бэлдэг академик сургуультыг бусад хүргэдэг нэгэн болох юмсан гэсэн мөрөөдөл надад солигдсон байсан. Тэгээ хоёрдугаар курст байхад маа нэг найз хамт гитар тоглоод маа хамтгийн нэг найз надад нэг хөгжим сонсгосон. Тэр нь бол босо ново хөгжим байсан. Дараагийн энэ 1964 онд гарсан Joy Gilbert Stan Getz гээд жаз хөгжмийн хамгийн алдартай giant-уудын нэг хийсэн энэ Барзил хөгжмийн цомог байсан. Португал хэлээр дуулдаг. Тэгээд энэ хөгжмийг сонсоод миний хөгжмийн мэдрэмж, миний амтлах мэдрэмж бүр амар өөр болсон. Юу байсан гэхээр тэр цаана дуугарж байгаа аккордууд, гармоны дарааллууд, тэр португал хэлний нөгөө дикцээ шалтгаалаад тэр ритмүүд нь маш өрмөц байсан. Нөгөө өмнө сонсож ирсэн рок хөгжим, альтернатив хөгжим, сонгодог хөгжмөөс бүр цаанаа л өөр. Энэ л миний хөгжим юм байна гэдэг. Жаз хөгжим нэлээд сонирхсан. Тэгээд маад чи тийм сургууль байдггүйгээ хэлсэн. Тэгээд өөрийгөө хөгжүүлээл янз янзын хүмүүстэй тоглоод, жаз топ хүмүүстэй нийлээл өөртөө жаз хөгжим хамтлаг байгуулалаа. Юпитериогийн хамтлаг байсан. Тэгэл Улаанбаатарт болж исэн бүхэл арга хэмжээнүүдэд өөртөө очио тоглоод өөртөө нэг л мундаг жаац тоглоод хүмүүсгээл ботчихсан байсан. Тэгэл 2014 онд Монгол Улсын консерватор одоо бол хуучна хөгжин бүжин коллеж, Гёте институт буюу одоо миний удирддаг GMUB буюу Улаанбаатарт Гёте хөгжмийн танх хүмүүс төсөл эхэлсэн. Тэгээд төсөл эхэлсэнтэй холбогдуулаад ингээд жил болгон ихтлийн жаз гэж фестивал болдог байсан. Тэгээ фестивалын байнгын үзэгч бол би тэгээд фестивал дээрээс ирэх жилээс юм жаз хөгжмийн төсөл ирээрээ гэдэг хамгийн түрүүнд бүртгүүлсэн хүмүүсийн нэг нь би. Тэр төсөлд юу болсон гэхээр гадаадын алдартай хөгжимчд профессоруд ирж хичээл заадаг. Тэгээд жаз гармон хөгжмийн онол болон цөөхөл хөгжим гэсэн нэлээд олон хичээлүүдийг бид нэр төгдөг байсан. Тэгээд тэр хичээлүүдийг үзээд нөгөө өмнө тоглоод өөрийгөө айгүй болоод байна гэж бодоод хэсэн үн чинь бүр хинч биш гэдгийг ойлгосон. Миний өмнө бодож исэн жаз хөгжим биш байс биш байсан. Миний нөгөө нэг хөгжмийн талаар бүх мэдрэмжүүд бүр ингээд шалан дээр унсан. Тэгээд саяны ярьсан стил дээрээ сэтгэлийн зүгүүрээ бас хөргөж та хэдэд сонсгоё. Тэгээд ингээд стилүүдийг ингээд яриад байхаар хүнд нэг л ойлгомжгүй байдаг.
Тэгээд сэтгэлийн жигүүр дууны босо ново хэлбэр. Нартай борооны дуусал чи. Нүдгээр бам хурцхан өнгөтэй. Нагаж байгаа оши. Намухан зөөлөн аястай. Олны дуун жавхатай. Онцгой нэгэн аястай. Чиний мэн хаар. Сэтгэлийн мэн жигүүрээ. Тэгэд босо ново хөгжим жаз хөгжмийн ертөнцөөр орсон. Тэгэд тухайн үед одоо ингээд бидний сонсдог бидний яг энэ мөчөд байгаа урлагийн нилээд олон бүтээлчдээ уран бүтээлчдээ төслөөс гарсан. Энэ маад ирж исэн 120 орчим багш нараа одоо энэ жил бид нар 7 дахь жилийн эстэг авж байгаа. Тэгээд 45 орчим орноос ирж бид нар хичээл заадаг. Энэ хугацаанд ингээд бас өөрийн гэсэн төсөл дуусаад 16 оноос би тэр тухайн төсөлдөө ажиллах боломжтой болсон. Тэгээд тэр 17-оос оноос эхлээд жаз хөгжмийн бакалаврын сургалтыг бид нэр эхлүүлж чадсан. Тэгэхээр анх ингээд миний хийж хүсдэг байсан зүйл гэсэн би дотроо маш их баяртай байсан. Тэгээд энэ жил 2020 онд бид нэр орчин үеийн хөгжим, жаз хөгжмийн анхны төсөгчтөд хүлээж авахд бэлэн болсон байгаа. Тэгээд төслөөс гарсан маш олон хамтлагууд төлөв гарсан. Маа төслөөс 5 оюут одоо Герман сурдын 2 магистрат, 3 нь бакалаврын чиглэлээр суралцдаг. Тэгээд Монгол оюутнууд жаз хөгжмийг очоод суралцж ах тэр одоо Германы Мюнхен хотын хөгжим театрыг сургууль суралцдаг. Энэ арт гарч байгаа 3 альбом байгаа. Эхний альбом нь 16 онд гарсан Гончиг Сумлуугийн алдартай дуунуудыг маа төслийн үдирдэгч, эхний үдирдэгч байсан Мартин Зинкер багши маань найруулгаар хийсэн жаз зохиолыг маа төслөөс гарсан Инх Жаргал гээд охин дуулсан. Энэ бол Европод бол нэлээд алдартай, нэлээд олон төрөйг хийсэн. Тэгээд Монгол хөгжим, жаз хөгжимтэй хослоод хэрхэн хүмүүст хүрдэг. Тэгээд Монгол хүмүүс энийг хэрхэн тоглож чадж байгаа гэдэг бол нэлээд л шууганыг тарьж чадсан. Тэгээд хоёр дахь зурган дээр байгаа жастринг хамтлагийн цомог байгаа. Энэ бол 2007 онд гарсан. Тэгээд Монголын хамгийн шилдэг альбомор тухайн оныхоо альбомор нэрлэгдсэн. Тэгээд энэ альбомынх нь онцлог болохоор Монгол залуучууд жаз хөгжмийг жаз стандарт цохолуудыг өөрсдөө тоглож бичүүлсэн. Өмнөх альбомынх нь болохоор гадаад профессорын жаз мастерийн хийсэн найруулгыг Монгол дуунуудыг монгол хүн хүргэж ийсэн. Ийм ялгаатай байсан. Тэгээс сүүлд нь байгаа Дэй Оп гэдэг альбом бол түрүү жил гарсан Blues Group-с маа хөтөлбөрөөс гарсан залуучууд байгаа. Энэ альбомын гол онцлог нь бол монгол залуучууд жаз хөгжмийг өөрсдөө зохиож чаддаг болсон. Өөрсдийнхөө зохиосон зохиолууд энэ альбомд орсноор маш онцлог байдаг. Ингээд бодохоор бид нэр өрний хөгжим, орчин үеийн хөгжмийг тэмцээ мэддэггүй байсан. Тэгээд хүмүүсийн зааварчлагаар ингээд тоглож чаддаг болсон бол дараа нь өөрсдийнхөө урын сан гаргаж ирсэн. Эцсийгээ бид нэр жаз буюу орчин үеийн хөгжмөөр сэтгэж бодож тэрийг бүтээж чаддаг болсон байгаа. Тэгээ миний хувьд бол хөгжим гэдэг бол яг л нар шиг санагддаг. Нар бол өдөр болгон бидний амьдралд ингээд илчээрээ ээгээд байдаггүй ч бидний амьдралд үргэлж титгэж идэг гэж боддог. Тэгээд эцсийнхээ үеийг хэлхээс өмнө нэг хувилбарыг би таавах дүргмээр байна. Энэ олон янз янзын аяллууд, янз янзын хөгжмийн ертөнцөөр аялж байхад нилээд олон уран бүтээлчтэй ард тоглоход бидний хамгийн дуртай хөгжим бол их хотын хөгжим бол pop хөгжим байдаг. Тэгээд сэтгэлийн жигүүр дууны
арам бие хөлбөр буюу сөүл дууны хэлбрээр бас тоглож өгмөр байна. Нартай борооны тусал шиг нүдгэл бам хурцхан өнгөтэй найгаж байгаа ойши намухан золон аястай олны дуун жавхатай онцгой нэгэн аястай чиний мэн сэтгэлийн мэн жигүүрээ тэгээд саяны тоглосон хөвлөмрөөд өөр өөрийн өнгөтэй өөр өөрийн хип маяг өөр өөрийн дончтой өөр өөр гармоны дараалтаа өөр өөр амтлаг мэдрэмжүүд таадад хүргэж чадсан баг гэж бодож байна. Хамгийн ихэнд хэлсэн сэтгэлийн жигүүр дуу маань өдгөө 50 насыг бараг хүрсэн ийм урт дуу Монголын рок pop хөгжмийн ертөнцийн бүхий л уран бүтээлч дуучид тоглолдог дуулдаг хизээч одоо ийм өөр өөр амтлаг мэдрэмжээр үрсэ хүрж байгаа хүн байлээ. Тэгээд энийг таадад амтлаж чадсандаа өөртөө баяртай байна. Эцэст нь хэлэхэд боломжийг хай. Хэрв тэр боломж чинь байхгүй бол өөртөө би болгочиход болно шүү дээ гэж хэлмээр байна. Баярлалаа.